Үгүй, надад болдог. Тэгсэн үү? За, хайрын зарлан гэдэг нэг шүлэг бичсэн. Тандаа зориулав. Тэнгэрээс газарт унсан миний задрал, тэнгээс ухаантан болсон сэтгэлийн задлан ертөнцийн учрыг эндээс л олчих юм шиг ерөнхийдөө чамдаа дурласан итгэлийн зарлан. Намайг л бүтээх гэж хорвоо чамайг илгээсэн, намрыг хучих гэж өвлөөр өвлгийдэх цаснаар гаригсын гаваажинд таталцсан буй дэлхий адил гараас чинь атгасандаа сар миний сүүдрийн өчлөө. Бурхад хүртэл ингэтлэн дурлаж үзээгүй байх. Бусдын тухайлж хүлцэл минь хөлийн гишгүүр тавилан дайцсан намайг сануулан жаргаах гэж танихгүй зовлонгоор бас зөндөө гоёдгоо. Цаг хугацаа биднийг л элээх гэж эрхлүүлнэ. Цадиггүй гэгээрэлд ижилхэн тэврэлдэж чилээрхэн мэдэхгүй үнэнтэй хуваалцсан сүнсний мэтгэлцээнд мэдрэмжийн гүүрэн дээр харин дурсамжаа тоолож зугаалдаг. Магадгүй дараа төрөл холдох биз, олдохгүй ч байж магад. Маргаашийн үнэнд зориулсан өнөөдрийн худалд ороогдоно. 100 жилийн дурлалд мянган удаа хайрлагдах гэж зууртхан амьдрал чамтай үүрдийн юм шиг дасчихжээ. Үхэж үзээгүй сүнсний үзэсгэлэнт чинийхэн зүрхэн дээр үдлэн буй нарны цацраг болон шингэмээр чим шиг орчлонгийн утга бүгд чиний өмнө үхсэн орхиж чадахгүй нэ, би чамайгаан чамдаан дурласан хайрын зарлан гэж бичсэн байна.